За, эхлэв. За, ингээд Овоо community-гийн зүгээс Овоо 100 гэдэг бүтээгдэхүүнийг танилцуулж байгаа. Худалдаанд гарсан явж байгаа. За, энэ бүтээгдэхүүнээ дэлгэрэнгүй танилцуулгыг Анхаа тэр хийнэ. Аа, сайн байцгаана уу? Овоо review 2 дугаар дугаар. Тийм, 2 дугаар дугаар тий. За, бид хэд өнөөдөр болохоор зук. Ерөнхийдөө монголчууд маань тогооны соёлтой ард түмэн. Тэгэнгүүтээ бид нар заавал том зуух авч явахгүйгээр зүгээр ийм авсаархан одоо та нарын харж байгаа энэ ийм энэ цүнхэнд ингээ багтчихдаг. Энэ цүнх маань өөрөө бас арчсан цүнх байгаа. Ийм зуухыг ерөнхийдөө танилцуулах гэж байна. За, бусад гадуур байгаа зарагдаж байгаа fire pit буюу одоо юу тулга. Тий, тулга л гэж лээд байгаа. Яг нөгөө нэг газар гал түлэхгүй гээл яаж байгаа. Тэгэнгүүт энэ болохоор ингээд тогоо тавихаар энэ хэсгээрээ ингээд гал гараад модоо хийх боломжгүй болчихж байгаа. Тэгэнгүүт гээд гар түлчихээд тэгэнгүүт энэ доороо дотроо их мод орохгүй жижигхэн тиймэрхүү сул талуудтайгаа. Том тогоо тавихаар уначих гээд тий. Тогоо ингээд одоо ер нь бол иймэрхүү байдалтай. Жоохон салхи гарангуут унана. Манай энэ зуухны хувьд болохоор ингээд тавын тогоо шууд бүхлээр яваад орчиж. Шууд бүхлээр яваад орсон байгаа ингээ харагдаж байна. Нөгөөд одоо ингээд тогоо цайгаа чанаад хоолоо хийх боломжтой. Тэгээд та хэрвээ хүсвэл модоо хийхэд бол модоо ингээд урд талаар нь урд талдаа бид нар ерөнхийдөө мод хийх боломжтойгоор иймэрхүү хаалга гаргаж өгсөн байгаа. Тий, одоо зуухны ам гэж тий. Тий. За, бид хоёр энд нэг тулган цаасанд ороогоод тахианы мах амтлаад хийцэн. Энийг одоо энэ зуукан дотор хийж та бүхэндээ нөгөө бүх нөгөө ашиглагдах модулуудын модуляр гэдэг гэх үү те. Одоо олон олон үйлдэлтэй, олон үйлдэл олон функцтэй гэж. Үйлдэлтэй, монгол үгээр үйлдэл. Олон үйлдэлтэй ийм овоо зуукаа танилцуулах гэж байгаа. За, ямар ч бид хоёр За, цайгаа хярам. За, ирлээ. За, тэгээ бид нар дан зуух, дан ганц зука биш, ерөнхийдөө иж бүрдлээр нь ерөнхийдөө зарна. Тэгэхээр та одоо тогоогоо авахын тулд те ийм халдаггүй бээлий дагалдана гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө тогоогоо иж зуукандаа дагалдуулаад халуун тусгаарлах бээлий, сүх, хөрөө, гаргуулга яг нөгөө бүх зууханд байх тий бүх хэрэг болох юмнуудыг бүгдийг За, одоо миний За, одоо 15 тогоог тавьж харъя тий. Орчиж байгаа. Гэл хүн хөдөлгөөлөхөөс биш. За, одоо сайхан хөрчлөө. Хоолоо энэ. Одоо энэ цогцсон дээр нь нөгөө за энэ ийм халсан энэ төмөр юмнууд авахад зориулагдсан юм. Ийм хоёр сэнж төмрийг дагалдуулж байгаа. Зуухандаа ирж байгаа. За, анхаа энэгээр одоо энэ дээд талын тогоо тавьсан энэ дугуй энэ төмөр чинь халдсан байгаа шүү дээ. Халсан. Халсан төмөрийг ингээд бээлийгүй. Энэ хоёр ийм сэнж ийм гараар одоо англиар handle гэх тий. Тэ, handle-аар л юм да. За, ингээд зуухны ам доогуур тэр үнс татах хэсэгтэй. За, ингээд За, энэ хажуугаараа ийм сэртэнгүүд байрлуулж өгсөн байгаа. Энэ дээрээ одоо тэр саяны тавьсан энэ дээд талд байгаа сэтг төмрийг аваад эсвэл дээд талд нь Иймэрхүү байдлаар бас шорлогны ууглуудаа тавиад за энэ дээр сэртэнгээ ашиглахгүй энэ дээрээ ингэсэн ч болно. За, тэгээд мөн энэ хөндлөнгөөрөө бол ингээд юу хийх боломжтой байгаа. Бүтэн гуя орох боломжтой. Гуя шарчихна. Гуя гэрэлтэх боломжтой тий. За, хоол тавьчих. Чимэгс хэсгийг хаал. Яа ингээд гал яаж. За, галаа жоохон багасгаад. За, ойлон зөөлөн гал дээр нь нэмээд нөгөө сэтгэл тавиад кофегоо чимч тий. За, тэг. За, одоо ингээд энэ сэтгийг тавиад дээр нь жижиг тогоотой хоол а бас кофегоо чанаад эхэлчихэж болно гэсэн үг. За, ингээд кофегоо ингээд тавьчих. Дээрээс нь нэмээд ус халаанаа. Доор нь хоол хийж, дээр нь ингээд. Уух юмаа бэлтэж байна. За, бид нар бас зуухтайгаа муу адил хослуулаа тий. Гэхдээ тус тусад нь борлуулагдаж байгаа. Одоо fire pit-ийн ширээ, аялын жижиг ширээ. Ингээ галаа ториод суухад ингээ тав тухыг бүрдүүлнэ. Тэгвэл нөгөө тусдаа ширээ байгаа л ингээл аягүй олон хэрэгсэл авч явахаар явахын оронд илүү юм цэгцтэй. За, дараагийн бүтээгдэхүүн бол иргэник гэж байгаа. За, энэ бол ширээ болчтыг. Энийг би дараа нь энэ юмнуудаа эргүүлж байгаад ширээ болохыг үзүүлнэ. За, одоо иргэник байдлаар нэг хараад энэ болохоор хоёр байдлаар ашиглаж болж байгаа. Ингээ гурван тавиуртай иргэник буюу ингээ ширээ болчихно. Аялалд ингээд сав суулгын тэнд хөглөрөхөөр аягүй тав тухгүй тавгүй байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр ингээ усны канистр, хоол хүнснийхаа сав суулга гээд бүх юмнуудаа ингээ цэгцтэй авч явахад маш их туслах юм бүтээгдэхүүн байна. Иргэник гэж нэрлэчхээд байгаа тий, яг уламжлалт нэрээрээ. За, ингээл ерөөсөө цахилгаан хэрэгслүүд газраас дээш байх хэрэгтэй юмнууд бүгдийг ингээд. За, ийм бүтээгдэхүүнүүдийг бас мөн санал болгож байгаа. За, ингээ хоол болчихж байна. За, хоол маань болж байна. Хоолоо гаргаад аа. За, би. За, түрүүний хэлсэн энэ ингээ халуун талцсан хэсэгтээ төмрийг авахад энэ сэнжээрээ ингээд өгөөд авчина. За, болчихжээ. За, юу аа. Манай овоо community-гийн зүгээс бол бид нар яг хэрэглэж туршсан, сайжруулалт хийсэн тийм бүтээгдэхүүнээр танд санал болгодог. Тэгэхээр та ямар нэгэн байдлаар эргээд чанаргүй муу юм авах вэ ингэж бодох тийм юу байхгүй байгаа шүү. Хоол болчихлоо. За, ингээд зуук дээр ингээд энэ дээр одоо шинэ энэ сараалж дээдлийн сэлэг төмрөө тавиад жижиг тогоотой, жижиг кофе чанаг, жижиг 2 5 2 3 зэрэг хийчихэж болж байгаа. А мөн том хайруулын таваг, том хайруулын ширмэн таваг, хайруулын таваг, хайруулын таваг тавьж болж байгаа. За, ингээд ийм бүтээгдэхүүн та бүхэндээ дэлгэрэнгүй ерөнхийдөө ашиглах байдал талаас нь илүү их тайлбарлаж ярьлаа. Тэгээд та бүхэн захиалга өгвөл тайлбар description дээр тавьсан линкээр ороод форм бөглөөд тэгээд захиалга өгөх боломжтой байгаа шүү.